За, тэгэхээр эрүүл мэндийн сайдаа энэ дээр нөгөө төсөл арга хэмжээ гэж би асуусан. Ямар төсөл арга хэмжээ явсан юм бэ гэдгийг л асуусан. Эмийн чанар дээр яг тэрийг одоо танай яамнаас мэдээлчихгүй байна уу? Яг ямар төсөл явцсан? Бид нар бол одоо ингээ хийгээд байна, хийгээд байна гэдэг гэтэл яг сонгогчид ард иргэд бол тэрийг мэдрэхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр юу хийцэн бэ гэдгээ яг тодорхой л хэлчихмээр байна. Би одоо тодорхой хариулт авахыг хүссэн. За, Энх амгалан сайдтай бол санал нэг. Тэгэхээр та тэр одоо хууль зүйн зохицуулалт дээр манлайлаад одоо би ч гэсэн цуг явъя. Хоёлаа энэ дээр энэ ажилд орох боломжийг нь хангаж өгье. Тийм ээ. Төрийн албаны зүгээс ирсэн одоо энэ дүнгээр бол ерөөсөө хоёрхан яам л шаардлага хангаатай шүү дээ. Байгаль орчин. Нэг минутаар хоёр удаа авах хэрэгтэй байгаа. Хугацааны хувьд бол болцсон байх. За, хоёр яам, байгаль орчин аялал жуулчлалын яам, хөдөлмөр нийгмийн хамгааллын яам хоёр гайгүй байгаа байх. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг ажлын байраар хангаж байгаа асуудлаар тий. Тийм. За, Баясгалан гишүүн энэ мэдээллүүдийг бол өгөх ёстой шүү. Энэ нь бол хуулийн хэрэгжилт юм аа гэдгийг хэлж байна. За, Мэндсайхан сайд эмийн чанарын асуудал бол их сайн болсон гэж одоо дүгнж байгаа юм байна шүү дээ. Сая юун дээр хэрэгжилтэн дээр Мөнхсайхан сайд. Эрүүл мэндийн сайд Мөнхсайхан. Яг гоо төсөл арга хэмжээний биелэлт нь сайн явж байгаа л гэж дүгнэж байгаа. Энэ дээр яг гоо зүгээр нэгдүгээрт энэ эмийн манай улсад ер нь чанаргүй эм үнэтэй байгаагийн гол шалтгаан нь манай улсын хүн ам цөөтэй энэ эмийн бизнест ер нь тоо ширхгээс их шалтгаалдаг ийм л дээ. Тийм учраас бид нар нэг эх үүсвэрийн худалдан авалт буюу гадны хатуу зохицуулалттай улсуудаас үйлдвэрүүдтэй шууд хилцэл хийгээд чанартай эмийг хямд үнээр хангах энэ бодлого маань хийгдээд эхний 30 төрлийн эм тариа нь орж ирээд ард иргэд хүрчээд байна. Нэгдүгээрт энэ төсөл маань сайн явж байна. Энэ үргэлжилж байна. Хоёрдугаарт бид нар энэ эмийн одоо чанарыг нь баталгаажуулдаг энэ лабораторийн ажил маань зураг төсөл нь хийгдээд барилгын ажил нь хийгдэх түвшинд явж байна. Энэ төсөл маань амжилттай үргэлжилж байна. Гуравдугаарт эмнэлгийн цахим бүртгэл мэдээллийн систем маань амжилттай хийгдэж байна. Монгол улсад орж ирж байгаа хил гаалиар орж ирж байгаа. За, гүйцээж хариулъя. Монгол улсын гаалиар орж ирж байгаа бүх эм тариа үнийн дүнтэйгээ тоо ширхэгтэйгээ баркодтойгоо бүгдөө бүртгэгддэг болж байна. Ингээд аль бөөний худалдааны төвөөр аль эмийн сангаар дамжаад хаана хэрэглэгдэж очичвоо. Монгол улсын зах зээл дээр ямар эм тариа ямар нөөцтэй байна гэдэг энэ бүх бүртгэл мэдээлэл байдаг бий болж байна. За мөн одоо цахим эмийн жор маань бас нэг хэсгээ бодох юм бол нэг хугацаагаа бодох юм бол нэлээд төлөвшиж байна. Ингэснээрээ эргээд бидний эмийн зохисгүй замбраагүй хэрэглээг зэгслэх энэ ажил маань бас амжилттай үргэлжлээд явж байна. Гэх мэтлэн эмийн зохицуулалт дээр хийх энэ чанартай эмийг хямд үнээр аюулгүй хангах энэ бодлого маань манай улсын түвшинд одоо өнгөрсөн хугацаанд хийж төлөвлөсөн түвшиндөө хүрэхүйц хэмжээнд явж байна. Гэхдээ энэ маань болчлоо гэсэн үг биш. Цаашдаа үргэлжлүүлээд маш их хийх ажил бид нарт байна. За, одоо хоёр сайд хариулт өгье. За, Баясгалан гишүүний асуултанд нэмж хариулъя. Эмийн чанарын тухай асуудлыг асуусан. Тэгээд эмийн чанар орц найрлагын тухайд нөгөө дэлхийн стандарт нь байх ёстой эмийн нөгөө бүрдүүлэгч орцууд нь ямар байгаа лээ гэдэг дээр бас дүгнэлт хийгээд энэ дээр эрүүл мэндийн яам бас тодорхой хэмжээнд би ажиллаж байгаа гэж ойлгож байгаа. Тэгээд засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газрын зүгээс ч гэсэн бас энэ асуудал руу нэлээд ороод гол нь зүгээр асуудал нь бид нар тэр стандарттай байгаа юм байна лээ. Ямар эмний орц найрлага нь хэд байх ёстой гэдэг. Тэгээд тэн дээр нөгөө нийлүүлэгч гэдэг сая системийн хувьд бол засаж сайжруулах ёстой зүйл байвал анхаараа явчихъя гэдэг дээр ажиллаад явж байгаа гэдгийг бас хэлэх нь зөв байх. За, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн ажлын байраар хангах тухай асуудал дээр 25 орон тоо тутамд нэг хөгжлийн бэрхшээлтэй иргэн ажиллуулах ёстой. За, үгүй бол яг гэхээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөрийг дэмжих тухай. Санд тэр хөдөлмөрийн төлсийн доод хэмжээгээр хураамж төлөх ёстой. Төлбөр төлөх ёстой. Тэгээ энэ ажил маань. За. Салдангийн Одонтуяа сайд нэмж хариулъя. За, <clears throat> хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг бас ажлын байраар хангах асуудал дээр манай яам бол бас 100% биелэлттэй байгаа. Салбарын хэмжээнд одоо нийт 81 хүн байдаг. За, хөдөө орон нутагт бол бас нөгөө болсон хүчний хомсдлоос болоод зарим газар одоо бас ийм хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг ажлын байраар хангах юу бол бас жоохон бага байдаг. Яагаад гэхээр нарийн нөгөө мэргэжилд бас заачдаг. За, нийт байгууллагын хувьд гэвэл түрүүн бас хэн бас гишүүн асууж ирсэн. Манайх бол ер нь энэ нийт одоо салбарынхаа гүйцэтгэлийг бол нөгөө олон улсын индексээрээ ерөнхийдөө бас үнэлээд явдаг. Тэгэхээр нийтдээ манайх нэг 180 орноос одоогор 143 орон дугаарт эрэмбэлэгдсэн, нэг 48% буюу эрчимжүүлэх шаардлагатай гэсэн дээр байдаг. Энэ дээр хамгийн гол одоо зөрчил нь юу вэ гэхээр энэ агаарын бохирдол.